No, we are here ерөөсөө. Устгаж устгаж байжээ. Нэг өдөр Шаацгай урдуур нь ороод сүүдрээ сэтгүүлээд байжээ. Өчигдөр замд дуу гарсан. Нэг юм дуу сурлагчтай. Миний үе чинь давгүй яарай. За яа. Аваарай. Ганц үхтэй очдөг ч. Тагны шаардлага байхгүй шүү дээ. Таглагдахгүй шүү дээ энэ том. Хүү халууцад байгаа учраас орж хувцас авнаа. Хүүгийн хувцсыг авч ирэхээр болсон. Хувцсыг авсаа. За. За. Одоо энэ юу алюминий цугаа хэр хийх юм асуудал байна. Давс нь бол болцсон. Аяга яг тайнаа, хоёроо яг тайнаа. За. Аа, гурав хуваагаад чи яг. Сугамдаа мөөмтэй гэдэг мэдээд байгаа шүү дээ. Айгүй амар. За би консерв гаргая. Халуунаар нийлээч тийм ээ. Нэг тамга. Ээ. Орой нөгөө нэг тийшээ яаж кэж бидээд байгаа юм. Биш ээ, юуг нь. Харин тий. Өө тий. Цовгтой авч. Энэ дээр тийм. Энэ салаадын бас их биш. Шүгэ. Та энэ цэцгээ цэцгээ. Дандаа 6 40. 6:40 болсон. Тэгвэл аргагүй шүү дээ, та хэд амжихгүй. Ээ, юу босох гэж ядсан юм. Зуудагч яасан бэ? Яваарай. Авга болгоо. Тэгээд ингээд цуваа. Дараалан сууцны зургийг аваарай. Амар байна уу? Найдаа багш дараах суудалтай. За яа. Хамгийн сүүлд нь суудаг байсан аа гэлэг хамгийн доод ганцаараа байдаг. Юу хийсэн байдаг вэ? Бичиг хийсэн байдаг. 1 2 наашаа. Авгалж магалж ядаж энийг хийж ямар. Го. Say hi to my vlog. Say hi to my vlog. Йоо, сайн влог. За энэ орсон шүү зэ. Нэр влог хийгээд юм уу? Энэ миний дарах хувцас юм. Үе наа сандлаа хугаллаа хоёроо. Зурагч бай. Лифт зогссон. 9 давхрын айлд руу орчоод одоо бууж байна. Нүрээрээ сайхан агаар амьсгал нь л болохоор. За, эмээгийн дээр ирсэн. Одоо эмээг хэрэг загалнаа. Оо ямар. Тэр босс даварцсан басаа. Өвсний хашинд орцсон ганцаараа идээл. Гадаас тэ янзын гоё байна. Аймар гоё өнөртөж байна. За ингээд цагаан сар шөнийн 2-ны өдөр дууслаа да. Өнөөдөр шөнийн нэгэн байхгүй. Шууд шинийн хоёр нь. Шинийн хоёрны сар гарсан байна. За өнөөдөр манай хэд бүгдээ хөдөө Олондоо гарахаа явсан. Бид гурав өнөөдөр эмээгийн байшинд очиж үйлчилгээний албанд ажилланаа. Цагаан сараа цагаалах гэж ирсэн хүмүүст үйлчилнэ. Энэ аймар гоё чимээ тий. Мод шатаж байгаа чимээ. Буузаа цайнд хийж идэх гоё юм байхгүй шүү. Бидэд проектор авчихсан. Тэгээд проектороор одоо сар шинийн контентуудыг үзэж байна. Одоо тэгэхээр чамыг special контент гоё хөгжилтэй санагдаад зочдод нь инээдтэй санагдаад тэгээд одоо үзэж сууж байна.. За, цагаан сарын 3 дахь өдөр шинийн 4 аймгийн байшин руу явцгааж байна даа. Тэр өдөр өнөөдөр хэнтэй төгсгөлийн өдөр тэнд бууж гинж байгаа л буцсан да. Оройн ажиллагаа. Хажуу талаас мод харах. Энэ бодлоо. Тэр юмны худалдаа авалтууд хийж шүү дээ. Одоо өөр юм хаана? Тэр оролтоор нэг. Чимээ дуугараад байгаа юм түрүүнээс хойш нэг юм. Бичлэг хийчихсэн. Sweet home. Home sweet home гэдэг шүү дээ. Home sweet home.